Сайн бацхан уу? Супер брэнд шоуг тайлбартаагаар болон орчуулгатаагаар хүргэх гэж байна. За энэ удаагийн дугаарыг онцлог гэх юм бол Хятадын багийн эсрэг олон улсын баг өрсөлдсөн байгаа. Тэгэхээр тухайн хоёр баг маань тус бүртээ 5-5 гишүүнтэй, гишүүн тус бүр хоорондоо өрсөлдөхөөс гадна багаараа мөн ялд байгуулалтын төлөө хичээх ёстой байгаа. За олон улсын багийн эхний тамирчин гарч ирлээ. Австри улсын тамирчин Мартин Шмельцл Германы номер 1 сургуульд элсэн орохдоо дөрвөн хичээл дээр төгс гүйцэтгэлийг хийж орсон байгаа. Дараагийн тамирчин бол Японы тамирчин Готоко. За Готокогийн хувьд хэм бол 2021 оны Японы шилдэг цархаар ингэж шалгарсан юм тамирчин байна. За дараагийн олон улсын багийн 3 дахь тамирчин бол мөн Японы улсын тамирчин Ятани Такуя. Ятани Такуягийн хувьд хэм бол 2022 оны Японы түргэн бодлогын авраг улсын тамирчин байна. За манай Монгол улсын тамирчин Нар Мандахын Ингшүр гарч ирлээ. 2022 оны зорг төрлийн дэлхийн рекорд эзэмшигч, 2017 оны Азийн дэд авраг олон улсын их мастер 30 минутанд 5270 цифтийг тогтоон Гиннесийн рекорд эзэмшиж ирсэн. За Нар Мандахын Мөнхшүр 2017 он дэлхийн авраг олж анхны эмэгтэй дэлхийн авраг болсон, 4 жилийн дараа 2021 он дэлхийн авраг болсноор хошоо эмэгтэй дэлхийн авраг болсон байгаа. Олон улсын их мастер Нар Мандахын Мөнхшүр гарч ирлээ. Монгол улсаас төлөөлөн оролцож байгаа Оюутны дэлхийн хошоо авраг худагаа энэ тэмцээнд оролцож байгаа даа. Нэгтрүүлэгт оролцож байгаа даа. Маш их баяртай байна. Сайн байна уу? Намайг Ингшүр гэдэг. Мөн адил Монгол улсаас оролцож байгаа. Одоогоор Бээжин их сургуульд сурч байгаа. Энэ нэгтрүүлгийг үзээд тэгээд хүний тарих ямар агуу, хүчтэй бас ямар их нөөц бололцоотой гэдгийг олж хараад тэгээд оюуны спортоо хичээлэх гол хөдөлгүүр нь болсон байгаа. За одоо манай тамирчдын гарах хэлж болсон байна. Тэгэхээр одоогийн байдлаар бол олон улсын баг болон Хятадын багууд маань 1-0-ийн харьцаатайгаар Хятадын баг тэргүүлж байгаа. Тэгэхээр хоёрт гарч ирсэн Японы тамирчин бол тэнцсэн байгаа. Тэгэхээр энэ бол оноо тооцогдоогүй. Одоо тэгэхээр манай хоёр тамирчны хувьд бол маш хариуцлагатай юм тоглолт болох юм. Хожигдох юм бол шууд олон улсын баг хожигдно. Аа ялах юм бол олон улсын баг болон Хятадын баг 1-1 харьцаатай тэнцэх байна. За тэмцээний даалгавар юу вэ гэхээр 80 багц юм цэжлэх материал байгаа. Нэг багц дээр болохоор 3-6 хүний алганы хэг дээш нь доош нь янз бүрийн байдалтай харуулад давхралдаа тавьсан. Эндээс дурын 6 багцыг сонгоно. Энэ 6 багцыг тамирчид маань цэжлэх ёстой. За санах хуудас нь болохоор нэг хавтга дээр нэг алганы хэ буюу нийт 200 ширхэг алганы хэ дундаас тухайн багцад аль аль дугаартай алганы хэ байсан бэ гэдгийг зөв олох ёстой. За тэгээд нэг багцад 5 ширхэг алганы хэ байлаа гэхэд тавлангийн зөв санджиж зөвхөн нэг оноогоо авч байгаа. 5 алганы хэний зөвхөн нэг нь л алдаатай байхад 0 оноо авч байгаа. Тэгэхээр эвэл оноо дүгнэх журам бол маш хатуу. За тэгээд хоёр баг тамирчид маань 6 багц тэр алганы хэнийг 40 минутын дотор цээжлэх ёстой. Хуцаагаа санахт нь болохоор санах хугацаагийн хэмжин хэрвээ хоёр баг нь оноо тэнцэх юм бол санах хугацаагаараа аль нь хүнд сансан бай гэдэг нь ялагч болох юм. 看到这个项目的让人啊整天感慨. За энэ үзүүлбэр бол нэлээд бидний сэтгэлийг хөдөлгөж байгаа. Яагаад вэ гэхээр энэ шоуг зохион байгуулагчдын багийн бүх гишүүдийн алганы хээ бас энд багтсан байгаа. Тэгэхээр бид нэр оролцогчдоо зориулаад өөрсдийнхөө алганы хээ гэж бас үлдээсэн байгаамаа. Тэгэхээр миний ч алганы хээ байгаа. Он зочин шүүгчдийн маань бүгднийх нь алганы хэ байгаа гэдгээр энэ дугаар бол бас маш их дурсамжтай. Тэгээ сэтгэл хөдлөм юм дугаар болж байна. За хавшаан таны хувьд бас энэ даалгаврыг хамгийн сайн хүндэтгэж чадах бодож байна. За шууд тим гэдгийг хэлэхэд үл өнөхөр хэцүү даалгавар аа. 这个项目主要要看，就是这个选手知不知道这里面到底有多少个掌纹，他会明确告诉他吗？然后还有一点就是，这个每一个掌纹是不是一个？ 这个阿拉伯的，咱们阿拉伯的，不，那里不是吧？这个每一个掌纹，掌纹数量是随机的。那另外呢，我们的掌纹，对对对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 ，我们的掌纹，对
Тэр алга өөр жигд биш байгаа. Тэгээд дээрэс нь 3-аас 6-гийн хооронд одоо алганууд байгаа. Энэ нь 2-ийн эсрэг 2. Тэгээд нийт 4 тамирч өрсөлдөх байгаа. Яагаад энийг ингэж өрсөлдөх одоо яасан бэ? Тэгэхээр эхлээд бол одоо олон улсын тамирчдынхаа нэрсийн тогтолтыг хараад манай Монголын 2 тамирчин бол одоо ихэр байсан. Тэгэхээр бид нар бол одоо хоёр талаар одоо 2-ийн эсрэг 2 хэлбэрээр гарч ийе гэсэн ийм санал тавьсан. Тэгэхээр бид нар одоо ингээд манай энэ дээр анх удаагаа бол одоо ингээд 2-ийн эсрэг 2 боёо одоо бүх байдлаар ингэж тэмцээн зохиогдохоор болж байгаа. Эхний одоо хүн нь одоо эхлээд хариулна. Тэгээд дараа нь хоёр дахь бүхэд хүлээж авч байгаа нь үлдсэн хариултыг хариулна. Тэр одоо хоёр дахь гарсан хүн бол одоо эхнийхээ одоо нэгэн удаан хугацаанд одоо алгаас хийжсэн байх гэсэн үг. Тэгэхээр одоо эхний одоо гарч ирсэн хүн бол аль болох хурдан хугацаанд алгаа одоо өөрийнхөө багцыг гаргаж ийж дараагийнхаа хүнийг одоо гарах шаардлагатай. Тэгэхээр аль болох хоёр дахь хүндээ одоо амар хэлбэр байх үднээс заавал хурдан одоо эхний оролцогч хурдан байдлаар эхнийхээ ба өөрийнхөө багцыг шаардлагатай. Одоо Инкшир мөхшир одоо маш мундаг одоо энэ одоо ойл дотоодны чадвартай хамгийн анхны одоо дэлхийн аварга, эмэгтэй дэлхийн аварга байна. Мундаг байна. Сандарч ийн гэж хятадын тамирч. Энэ бол одоо дэлхийн рекорд, Гиннес рекордыг эзэмшигч байгаа. Олон улсын одоо онцгой одоо хоёр тогтоомжийн чадвартай. Бид хэр одоо миний хувьд бол одоо хоёр ихэр бол одоо өөр нэгэн төрлийн авьяастай гэдэг бас болж байна. Тийм учраас одоо хятадын талаас орж ирсэн тамирч бол олон улсын тамирчид одоо хоёр ихийн одоо энэ нэрийг гаргасны дараа бидрэл одоо хамгийн одоо сайн одоо хоёр тогтолцоотой хүмүүсийг гаргаж ирэхээр хурдсан байгаа. Тэгэхээр Чэмжэ Чан бол одоо 3 удаагийн супер дахин цомэйсэн байгаа. За Шиянган болохоор бүхэлдээ хоёр тогтолцоотой аварга хийсэр зөвлөлтөнд рекордыг эзэмшиж байгаа. Тэгэхээр одоо энэ хийсэр зөвлөлтөнд рекордыг эзэмшиж байгаа шүү. Гэсэн үг энэ хоёр одоо хятадын шилдэг тамирчин ингээд оролцож байна. За ингээд дөрвөн тамирчин аваа гарч ирэх үрж байна. Бид их сургуулийн төгсөх ангийн оюутан. 我想请问一下您读的什么专业? 世界史。世界史? 哎,特别有意思啊。 Хоёр ихийг одоо ямар мэдлэг сурдаг вэ? Дэлхийн төвлөрс сурдаг гэж одоо хэлдэг. Чингуулай念書. За яга хэлтийг сурхаар болсон бай. Бэжингийн сургууль нь Азиа төдийгүй дэлхийн шилдэг сургуулиудын нэгд тооцогддог. Ингээд дэлхийн одоо шилдэг сургуулиудын нэг боо Бэжинг сургуульд хамтдаа ирээ суралцах боломж олгоно гэдэг бидний маш том боломж гэж харж байгаа. Тэгээд олон улсын өнцөг булан бүрээс маш олон шилдэг оюутнууд ирж суралцахаас гадна хиттийн маш мундаг оюутнууд цугларсан ийм гайхалтай газар. Энэ дундаас маш их зүйлийг бас сурч байгаа та баяртай байгаа. Бидтэрийн хувьд муу айдл Бээжинг их сургууль суралцахад маш олон одоо юу гэдэг сонирхолтой талаас ярих юм бол Бээжинг сургууль нь одоо байрлал талаас уламжлалт болон орчин үеийн хэв маягийг оруулсан байдаг. Тэгэхээр яг хятад сурж байгаа ч гэсэн маш олон соёлын тэр уур амьсгалыг мэдэрч сурах нь бас маш сонирхолтой байдаг. Юм одоо дэлхийн түүхийг сурцж байгаа энэ явцад бол одоо Азийн соёлыг одоо хамтдан сурсахаас гадна мөн барууны Европын соёлуудыг одоо сурагчдаасаа багш нараасаа суралцах илүү их боломжтой санагддаг. Нэг ба. За яраны сатцсой. Яран бол одоо анх удаагаа энэ супер тэмцээнд гарч ирж байгаа юм учраас миний хувьд одоо
яг сандарчин гэдэг миний одоо миний өрсөлдөж одоо дэлхийн одоо дэлхийн авраг хүнтэй өрсөлдөж байгаа бол баяртай байна. Ийм сайхан одоо боломжтой одоо өрсөлдөх боломжтой байгаа бол баяртай. Тэгэхээр одоо өрсөлдөгчийн талаар тодорхой хэмжээгээр ойлголттой байгаа. Өөрийгөө энэ хоёроос илүү гэж бодож байна. Би ч одоо дэлхийн авраг шүү дээ. Тийм учраас анх одоо өрсөлдөж байгаа сандарч байна. Хоёр удаа минь дэлхийн авраг өрсөлдөж байгаа. Ямар ч байсан одоо ялан гэсэн одоо ихтэй орцож байна. За миний хувьд одоо хоёр удаагийн дэлхийн авраг өрсөлдөж байгаа гэсэн өнөөдрийн үдэн бол одоо хэцийн тал байх болно гэдгийг бодож байна. Аа та ерөнхийдөө битэрийн хувьд бол анхудаа орцож байгаа учраас тухайн одоо хийж байгаа даалгавар тэмцээн маань бидний өмнө одоо өмнө хийж байгаа юм сорилт байгаа. Тэр энэ сорилтыг амжилттай давхын тулд бол хичээнэ гэж хэлмээр байна. За одоо нэгдүгээр одоо сорилт байгаа. За тамирчид байраа цэцгээ. Зээ. Зээ. Тоос тогтлож шин шүү тогтлож байна. За. За хэрэг одоо шивч зүүн тэгээд нүрээ таглах юм байна. За одоо шүүгчдэр одоо багцаа алганы хээний багцаа сонгох нь шүүгчдэр. I think this one. Yeah. Okay. What I do? Одоо шүүгч болгон одоо өөрөнгө гэсэн багцыг сонгох юм байна. 3吧,選3. 나 비고를 선거해. 자, 비 1개 설치. 1개 설치. 지금 커주 장. 이 박조디 허른 설치를 이렇게 태워다 가네. 好,現在請科助為選手上場演示。好,這裡面有40分鐘的時間記憶6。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 這
тэр 40 минутын туршид одоо энэ багцыг 6 багцыг сэлгэн. Энэ 5 хүний гарын хэрэг байна. Миний хувьд энэ багцын 3 байна. Тактикийн хувьд бид хоёроос одоо 3-3 айлхаар өөрөө өөрсдийнхээ багцыг хийж болсон. 3-3 тэнцвэр хийж байна. Миний бодлоор эхүүл бол хоорондоо төрөлхийн давуу талтай гэж байна. Хоорондоо үгүй нэг байл. Алинахай. Одоо за би нэг авчлаа. Эхний 3. Энэ 3 ч би нэг авчлаа. Давхарцалт нь бол одоо нэлээд нэг давхарцсан байна. Тийм учраас таньхаж жоохон төвхөртэй юм байна. Энэ хурууны энэ хурууны гэдэг. Энэ хоёр хоёулаа дээшээ гарсан байна. 40 минутын туршид бид хоорондоо ярих боломжтой. Хурд хурцсан одоо хэрэв өөрөө сайн одоо шийдэж чадахгүй бол хоорондоо ярьж одоо харилцан ярих боломжтой. Тэгэхээр одоо хэр их хэмжээс өдөртөөр зөв шийдэж чадж гинүү гэсэн одоо чадварыг шаардсан зүйл байна. Ихүүдийн ингээд юм харж байгаа хэлбэрийн төрөл хооронд ойрлцоо. Хуцаанд бол энэ аргануудыг хэрэгжүүлэх хэрэгтэй гэж өгөгдсөн. Тэгээд миний хувьд болохоор эхний 10 минутанд бол энэ хэд бүх алхай хийлээ дууснаа байгаа. Үлдсэн 30 минутанд энэ хэд баттгаад бүгдийг эхнээс нь давтсан байгаа. За одоо 10 минут үлдлээ. Хийлэх хугацаа дуусгаад 10 минут үлдлээ. За 2 минут үлдлээ. 2 минут. За 30 секунд үлдлээ. 30 секунд.
Эхний тамирчид ингээ гараад эхний тамирчид санжаа хооронд нөгөө тамирчид маань хүлээгээс сууж байна. Тэгэхээр цээжсэн зүйлээ мартахгүйгээр ингээ маш анхааралтай анхаарлаа төвлөрүүлээ суух бас чадвар шаардж байна. Хамгийн их нь нэг шүр маань гарсан байна. Хятад бол эхнийг дүүн гэж байгаа. Дүүн төрүүлээд гарлаа гэж хэлж байгаа. Нэг шүр их дүүн гэдэг. Хүлээж байгаа. Тэгэхээр энэ нас тухайн орцогчдыг сорьсон бас маш том шалгуур болж байгаа. Болон алганы хэв зүү саламт нь хта сайхан олж харах нэг чухал байсан. Тэгээд яг бүтэрийн чиглэлжсэн тактик бол аль болох одоо нэг багцад хэдэн алгыг олж зүү болох нь чухал байсан. Хоёр тоост түүнийг эргүүлээд 100% маш сайн одоо зүү одоо санах нь чухал байсан. Яг одоо ингээд тайзан дээр үзэж байхад бол хятадын тамирчид бол нааш цааш маш их хөвөлцсөн. А манай хоёр бол ер нь маш цөөхөн явсан байна ширээр. А гэхдээ очоо санахтаа бол манайхны үд бол чанарыг болчихсон байна шүү дээ. Шавчааны үед бол одоо хятадын тамирчны үед бол хурдан харагдаж байна гэж зүгээр. За ингшүүрийн хувьд бол хоёр дахь хариултаа хийж ингээд бичгээр гарч байна. За хятадын тамирчин бол эхнийхээ гараар хийж дуус хариултаа. Эхний багцаа дуусгалаа гэж байна. Шавчан одоо хятадын тамирчин хоёр дахь дуусгаж байна. Хоёр дахь багцыгаа. За хятадын тамирчин гурав дахь багцынхаа эхний хариулт. Одоо бас ингээд хятадын тамирчид бол ингээд гуугаад байгаа. А яагаад вэ гэхээр магадгүй хоёр багийн оноо ингээд тэнцсэн тохиолдолд санах хугацаагаараа дээр дөрөө орж байгаа гэсэн. Оноо санах хугацаанаа нөлөөсөн. Аа хэн талих бол одоо өөрийнхөө хариултыг нэгтлэх үе рүү орлоо. За хоёр тал хоёулаа одоо хариултаа нэгтлэж байна. Сайн мэдсэн үү? Халцганы ваал эхэлж байна. Миний баруун гарталд эх шүүр, зүүн гарталд мөнх шүүр ингээд хамтдаа халцганы ваалаа эхлүүлцгээе.
хоёр, нэг, явна! Цэжил. За олон улсын одоо багийн одоо ихний тамирч хариулт өгчлөө. Бидүүн одоо их мундаг юм байна. Тэгэхээр одоо хоёр дахь гарч ирсэн үеийн үед бол одоо цэжлэх чадвар нь илүү сайн байхстай гэж хэлж байна. Итгэр одоо ихэд өөрийгөө одоо ингээд дүүгээс одоо илүү учраас хамгийн сүүлд нь гарч ирсэн болов гэж одоо ингээд чинь шүгч хоорондоо ярьж байна. 感觉这个香燃会很有压力，因为可能激活了呀。你说，我只是看看，今天他们全部都，啊，好像的，啊，尤其是保存最多的，好像把坏的就好像的，我到的什么的，好像，保存最多的坏的，他妈的，对。其实，今天他们全部，今天都说过，还有这个，还有这个，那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 个
За хоёр капитан тамирчин хоёр тамирчин сүүдэж гарч ирсэн учраас сайн өгөх шаардлагатай гэсэн байдлаар хөдлөж хэлдэг. Тэгээд ийм байдал хилэмжсэн хайхад бас нэлээд сандарч байгаа байдалтай байсан. Тэгээд түрүүн бас нөгөө ярьдсан дээр өөрөө хилж явах шиг байна. Тэгээд ойлгох толтын дэлхийн аврал тамирчинд өсөж байгаа гэдгээр бас тэр маань бас нөлөөлж байна. Тэгээд тийм баг бол одоо хариултаа өгчлөө. Эвгэн Монгол
姐妹她好像现在没有找到什么特别的破题口哎。有那什么三德很积极的啊，我这个不是有的他，他说了他就什么小。他现在肯定是保证个正确率嘛，对他如果已经慢了，就保证正确率。对。хамгийн сүүлийн мөчд бол тэр алганы хийн дээр бол маш хэрэгэлсэн маш одоо ардах вэ одоо гэсэн маш их нэмэлтээ байсан. Тэгээд олон дугаан дотор бол яг төсөөтэй хэдэн салгын хийнээс учраас эргэлж эргэлж чаад үндсэн сүүлийн одоо алганы хий дээрээ тогтоод тэгээд сонгосон байна. За дуусч. Алуулсан баг хариултаа өглөө. Чинь дуусч байна. За одоо шалгах нь хариултын. За эхлээд нэгдүгээр вакцин одоо вакцин хаалганы хэрэг харъя. Энэ бол хэцүү хаалга байна. Хаалганы вакцин. За зөв хариултыг алцгаая. 1, 2, 3, 4, 5 хаалга байна. 6. Хамгийн түрүүнд тухайн вакцин дээр хэдэн алга байна? Хэдэн баруун, хэдэн зүүн байна гэдэг нь амжилт маань зөв хэлэх ёстой. За, Монголын багийн олон улсын багийн одоо хариултыг 6 гэж зөв хэлээд та. За алганы одоо дистраны байдлыг харцгаая. Байдлыг 6 зөв, 24 зөв. 176 зөв, 124 зөв. Тийм ээ. 63 зөв. Хамгийн сүүлийнх. 188. За энэ алгын дугаарууд байгаа. Бүгд зөв хэлж хариултаа. Энэ бол одоо хамгийн хэцүү зүйлүүдийг нь одоо Монгол олон улсын баг хариу зөв хариулчихлаа. За хятадын багийн хариултыг харъя. 6 одоо алга байна. Зөв байна. Энэ одоо алганы ресторанны дугаарыг дугаарыг харъя. 43 зөв байна. 188 байна. 224 байна. 06 байна. 06 хамгийн сүүлийнх. 24 зөв байна. За, эхний баг. Эхний баг цаас зүг хариул та. За, 1-1. 자, 3 дугаар баг даалгыг амжилттай гүйцэтгэлээ. 应该只有三个。盲猜。啊，还是你把这个红黄的画出来。1, 2, 3, 4。告诉我，国际战队所给出的掌纹的。咱们先把给，啊，首先把给红黄的给起来，是今天这边。我们来看一下选手所给出的。啊，多少点台的？红。正确。红。20，正确。总共几点了？За, зүг байна. Асуусан багаас зүг хариулт та. За, энэ дандаа манай багаас эхэлж дандаа шалгасан бага. Тэгээд бас дотроо бас ингээд ээжлээ шалгачихгүй яасан юм бол таа гэсэн бас бодол төрж ирсэн. За, хэдэн багаас зүг хариулсан байна? За, 2-2 явахгүй ш. Тэнцэл яваад. Тэнцэл яваад. 자, 보루토르북자 20그 박진. 와, 这个是真是够着的。你那得给带走呢，考我做了。15个还是6个呀？一、二、多少分？4个吗？4个。国际战队。자또시도루구치겠습니다자두루펜두루아다만박진자두루아다니두가루바가시가리是否正确呢？只有正确了才能。두루아다나방자두
162 ч нь мундаг байшгүй хамгийн сүүлд гарсан мөхөлтөө бас зүг харуулж байна. Эхдөө ихүүд бол мундаг юм аа, айгуу сайн байна. За, хэлтийн багийн алганы хэгийн багцыг барья. За, 我刚以为是三个呢。国际战队所给出的答案是不是四呢？啊，对。四正确。啊，都是吧？你。国际战队所。啊，那你多少里卡里？哪一套？多少里斯？一百二十九。多少里斯？二十三油。白龙果肉。加速器。中间多少里斯？啊，对吧？啊，差不多。这样。以后都是提前打多少的？харагдаж байна. Ямар нэгэн нэг сандарсан юм аа. Харагдах байдлын үг тийм байна. Тийм харагдах байдлын үг тийм байна гэж одоо ярьж байгаа. Trung Quốc 战队的答案首先看一下掌纹的数量。자, 두루 아득 그 좀 박자 있으나? 好, 接下来我们看中国战队的하루수수스키가리中间绕一组，哪一套组？八十五正确，何龙果肉组？二十三正确，综合六十组。哇！是，他不怕输，我的输的不错，我的输的不错。五比五了。你亲自把草叶子都吐了，好复杂个嘞。тэг хоёр дэх зүйлээс хугацаагаар хөвтө төрүүлчих гэдэг юм тий. Тий. Хөвтөдийн үед 77 минут хийсэн. Манай тавьчдын 88 минут хийсэн. За, Олонсын багийн хаан зүг байх юм бол одоо Баттийн багийн зүг хариус хэсгээс одоо хэвчлэн хамаарна. За, 74 гэр багц. 4. За, 5 алга байна. 5. 我们来看一看国际战队最后一个优胜。啊，多星，把你的航母收进吧。也就是开始猜，靠左边。五，正确。啊，开始猜。我们来看一下。啊，中间多关注一下嘞。号是四十八正确。四十八正确。中国七十九。一百三十九正确。加罗一组。六十二正确。中来我去走，哎呀！哇，漂亮！然后到后面我听见都听那个阿杰的。新接来的呢，就是第
非常不给机会了。这个肯定不够，早就被杀掉了。国际战队找全了所有的答案。这个东西没有好的，不开了再做还是？那个不会就这个肯定不给做还是？这个小家伙呢？并且答案全部正确呢？你最好是的，你别客气。要得我的，他不得还是给我上不去。他们还是不走，能？对。大家都是非常棒的，只是。这也是采购三年的的，好人的都是没错，是。好的，再来。160。Зуун жаран гору гору. Яс. Энд дээр алтц. Тэгэхээр чи бүгд нойлж байгаа шүү дээ, тийм баг. Нэг алтаас тэгээ шууд нойлж байгаа. Алтх л юм бол. Энийг алтх л юм бол болж байгаа, тийм. За тэгэхээр ингээд шууд ялчих гэсэн шүү дээ. Эдтод энэ цараг гараа. 48正确, 30正确, 139正确. За нэг нь алт, нэгийг алтчих та. 哎呀，就差一个，差一个。啊，今天多少？好多新朋友啊！耶！完了，一天一天太厉害了，今天。QQ 性原生营养助力最强。啊，多新朋友在摆这里啊！国际战队，听到这个也是确实啊。А то сын бахт нэг оноо авлаа. Одоо бидний нийт оноо нэгийг харьцах нэг байна. За хамгийн сүүлийн сэдвийг хэлсэн. За битгий хуйна. Алтаа гарах бол хэрэг шүү дээ. За хамгийн сүүлийн юу болов? Хамгийн сүүлийн сэдвийг юу болов? Нэгдүгээр би бүгдийг нь алдсан гэж бодсон. Тэр төрүүлээд халуус юм баг одоо хариулж дуусахгүй сочёс би яг гарах хугацаагаараа төрүүлгийг одоо төшөөч гэж бодоод одоо шууд төшөөч юм аа тийм үгээс өөрчлөхгүй яа. Нөгөө талд маань 알가 хуваарлагта бас эхлэх юм бол мэдээж хамгийн одоо хурдан бөгөөд оновчтой хийх нь чухал байсан. Гэхдээ цагийн хугацаад бол яарч болохгүйгээр хамгийн бүх одоо 100% гүйцэтгэлтэй үр дүнтэй хийхийг бол зорьсон байгаа. Тэрэндээ ч гэсэн одоо хурж биелүүл чадсандаа баяртай байна.
Яан бол одоо анхудаага энэ тэмцээнд оролцож байгаа. За, найруулагч тэмцээний өмнө хэлсэн супер тэр тэмцээний одоо их удаан хугацаанд одоо оролцоё гэж бодож байсан тэгээд одоо оролцоод их сандрах баг. Тийм учраас намайг бичиж төрүүлж яриараа гэж сэтгэлзэн дараа битээ өгөрөө гэж хэлжсэн. Тэгээд бид супер тэр гэж яриад байдаг. Бичлэгийн тэмцээнд Тэр одоо одоо энэ ой тогтолтын зүйл ингээд харах юм бол яг ой тогтолт гэхээс илүү сэтгэл зүй 50 байдал одоо их шаардсан байдаг. Тэр иймэрхүү одоо ажиглах тэмцээд бол одоо хамгийн гол нь оновчтой байх хамгийн чухал байдаг. Хоёр дахь тамирчин гарч ирэхдээ бол одоо айжмар одоо тогтолт мэдрэх магадлал байдаг. За нэг хэдэн үг хэлнэ үү? Би бол одоо энэ шүйгүүг одоо энэ шүүгчтэй бол их дуртай гэнэ. Шүйгүүг одоо энэ энэ бол хятадтай их алдартай одоо шүүгч байдаг. Энэ шүүгчтэй одоо. Би бол тэмцэн одоо спортын дуртай. Тэгэхээр бид нар бүгд дээрээ 100 аз. Аз тэмцэн. Бид нар одоо Хөнгөөцөлийн дөрөвийг өчлөрөө тэмцээнд оролцож байгаа сайн байдаг. Улсын одоо Хөнгөөцөлийн тэмцээнд бид дөрөвийг өчлөрөө тэмцээнд Америкийг одоо бүхээр төрүүлжсэн. Тэгэхээр хятадын баг ялна гэдэг нь одоо нэг тамирчи ядлаа гэсэн үг бид нар багаараа ялсан гэж ярьдаг. Тэгэхээр яах вэ гэдэг нь одоо бүхээр бол багаараа ялсан гэдэг. Одоо энэ дээр яхад бол бид нар одоо хэдийг ялаагүй ч гэсэн бид нар одоо ялчих байж чадлаа гэсэн тийм Бидрэл багаараа ялчраа мөр мөрөөдийг хэсэн бүгдээр багийн одоо алтын төлөө ялчраа. Тийм учраас та хамт одоо цаашдын хэжсэн. Цааш амжилт хүсье. За одоо дараагийн хэсэг орё. За ингээд манай тамирчид маш хариуцлагатайгаар ялалтыг байгуулж олон улсын багийг нэг нэгээр харьцуулах болсон байгаа. Тэг сүүлийн Японы тамирчин маань нэг ялалт байгуулснаар олон улсын баг ялж байна. Баяр хүргэе. Чөтгөр их дал баг алдар нэр тэгэн өргөж алдаг сайхан нэгэнгээ Айри но ле мистецо со А ви крич крич алдаги Демиш ни ало ем тно тоги А ви крич крич алдаги